Монгол улсын ерөнхийлөгчийн зарлиг 2020 оны 5 сарын 29-ний өдөр дугаар 58 Төрийн Ордон Улаанбаатар хот Төв Говьсанбэр аймгийн хариад эгчүүдийг эхийн алдар одонгоор шагнах тухай Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 1-р хэсгийн 7-р заалт Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 15 дугаар зүйлийн 1-р хэсэг заасныг тус тус үндэслэн зарлиг болгох Төв аймаг Говьсанбэр аймгийн хариад олон хүүхэд төрүүлж өсгөн хүмүүжүүлсэн дараах эгчүүдийг эхийн алдар одонгоор шагн суга. Эхийн алдар 1-р одонгоор Батсүмбэрийн өндөр ширээт сумын Сөрөнжавийн даваа дулам. Эхийн алдар 2-р одонгоор Ганд төмөрийн Баасан хөө Төв аймгийн Батсүмбэр сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Энх Туяагийн Цэнд Аюуш Төв аймгийн Баянцаган сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Сэрэтрийн Даваа Цэцэг Төв аймгийн Жаргалан сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Энэ Вишийн Зол Жаргал Төв аймгийн Зуун Мод сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Энэ Вишийн Зол Баяр Төв аймгийн Зуун Мод сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Бүрвдэшийн Оюун Эрдэнэ Төв аймгийн Заамар сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Лувсан Сүрэнгийн Амар Жаргал Төв аймгийн Заамар сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Лувсан Давгийн Отгон Жаргал Төв аймгийн Батсүмбэр сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Давг Дашийн Одон Дунглаг Төв аймгийн Зуун Мод сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Бүд Базрын Оюун Дунглаг Төв аймгийн Баянцогт сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Оюун Баатрын Оюун Чимэг Төв аймгийн Баянцогт сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Давг Дөржийн Ариун Туяа Төв аймгийн Баянцогт сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Дамдингийн Юмжир Дулам Төв аймгийн Лүн сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Энх Баатрын Цэцгэ Төв аймгийн Зуун Мод сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Урт Насангийн Баттуя Төв аймгийн Зуун Мод сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Дорж Хүүгийн Алтан Чимэг Төв аймгийн Зуун Мод сум иргэн. Эхийн алдар 2-р одонгоор Рейрагийн Туяа Цэцэг Төв аймгийн Зуун Мод сум иргэн.
Эхийн алдар 2 дугаар одонгоор Бямбаагийн Мөнх Саруул, Төв аймгийн Баянжуу сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Баян Төгсийн Оюун Эрдэнэ, Төв аймгийн Баянжуу сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Шинжээр Авдангийн Инх Наран. Эхийн алдар 2 дугаар одонгоор Жамин Шарвын Нандин Цэцэг, Төв аймгийн Эрдэнэ Сант сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Очир Дөржийн Хуягт Гэрэл, Төв аймгийн Батсүмбэр сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Дугарч Үйн Оюун Гэрэл, Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Гамболтын Наран Баяр, Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Батуйгийн Мөнх Эрдэнэ, Говьсүмбэр аймгийн Баянтал сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Цогтбаатарын Даваа Сүрэн, Говьсүмбэр аймгийн Шивээ Говь сумын иргэн. Эхийн алдар 2 дугаар одонгоор Төмөр Сайны Эрдэнэ Дэлгэр, Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын иргэн. Зарлаг болгосон Монгол Улсын Ерөнхийлөгч Алтмаагийн Баттулг. Иргэн мөндөд ээжүүдээ, Инрэл Хайрын Дээд Хачит Эхчүүдээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж үндэсний баялаг өрх гэрийн баяр баясгалан болсон Бяцхан Үрсэ Инрэл Хайраар дутаалгүй өсгөн хүмүүжүүлж байгаад нь халуун талархал илэргийлье. Зөвөрлөн хэлж боломгүй нандин сэтгэл, талархан хайрлаж дуусамгүй их ачлалын эзэн болсон ээжүүдээ Монголын төр жилдээ нэг удаа хүндлэл үзүүлж Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарилгаар эхийн алдар одонг гаралтуулж ирсэн сайхан уламжлалтай. Энэхүү уламжлалыг хадгалан үргэлжлүүлж эхийн алдар одонг хүртээх тухай Монгол Улсын Ерөнхийлөгчийн зарилгийг 5 дугаар сарын 29-ний өдөр гаргасан. Улмаар Монгол орноо тойрон 16 аймагт ажиллах үеэрээ мөн нийслэлийн 9 дүүргийн ээжүүдэд эхийн одонг мөн гартуулад байна. Өнөөдөр Төв аймгийн 421, Говьсүмбэр аймгийн 65 ээжид эхийн алдар одонг нь гардуулж байгаадаа туйлын баяртай байна. Та бүхэнд халуун баяр хүргэж гэр бүл инхрийн өрсөлдөлд нь сайн сайхан бүхнийг хүсэрөө. Мөн өнөөдөр одонгоо зэрэг гардан авч байгаа эгч дүүс 100 мод сумын иргэн энэ вишийн зол жаргал, энэ вишийн зол баяр нарт мөн өнөөдөр төрсөн өдрөн зохиож байгаа өндөр ширээт сумын иргэн Сүрэн Жувийн Даваа Дулам нарт аз жаргал сайн сайхан бүхнийг хүсэрээ. Хүн ам цөөд манай улсын хамгийн үнэт баялаг нь хүн, тэр тундаа хүүхэд юм аа. Тиймээс өнөөдөр эхчүүд үр хүүхдээ эрүүл аюулгүй таатай нийгэмд өсгөн хүмүүжүүлж чадаж байна уу? Төр энэ нөхцөлийг
бүрдүүлж чадаж байгаа юу гэдэг нь нийгмийн бодлогын тулгымцсан асуудал боллоо. Үндэсний ирээдүй болсон хүүхд багчуудыг шинэ Монголын иргэн болгон өсгөн хүмүүжүүлж буй эхчүүдийн нийгмийн хамгаалыг сайжруулах, хүүхдийн хүмүүжил төлөвшөл боловсролыг бодлогоор дэмжих, хүүхэд хамгааллын оновчтой бодлого хэрэгжүүлэх нь төрийн үүрэг билээ. Ингэж байж л Монголын ирээдүй аюулгүй байна гэсэн үг ээ. Тийм учраас миний би өнгөрсөн хугацаанд хүүхдийн мөнгийг хүүхэд бүрт хүртээх хүүхэд хамгааллын бодлогыг нэгтрүүлэх, хэрэгжилтийг сайжруулах чиглэл тодорхой ажлуудыг санаачилж ажилласан. Цаашид хүүхдийн мөнгийг бууруулахгүйгээр ямар ч ялгуургүйгээр тодортой олохын хамт ээжүүдийн хөдөлмөр зүтгэлийг бодитогоор үнэлт зэгнэх цаг болсон гэж үзэж байна. Энэ чиглэлд улсын хурал засгийн газартай хамтран ажиллаж мөн шаардаж ажиллах болно. Өнөөдөр одонгоо гардан авсан үзэсгэлэнд ээж нартай болон төв Говь Сүмбэр аймгийн нийт эхчүүд охид эмэгтэйчүүдтэй Монгол төрийн нэрийн өмнөөс болон хуайсаа дахин халуун талархал илэрхийлж аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Монголын маань үрс маш олон болдог ба.